За засгийн газар бас олон жилийн дараа төсвийн тотгол хийхдээ орлого дутснаас биш орлого давж бизнесийн үр дүнд тотгол хийж байгаа нь бол үнэхээр сайшаалтай. Ихэнхдээ төсвийн тотгол бол орлого дутаад хасах маягаар орж ирдэг гэсэн бол энэ удаа ард иргэдийнхэн өсөн хүлээж ирсэн асуудал тэр дундаа цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх за хүүхдийн мөнгөө нөхөж олгох гэд ийм дэвшлүүд гаргаж байгаад бол талархаж байна. Энэ мэдээлэл хэрэг бол хойд бус үйлдэлүүд, нүүрсний хулгай, далд эдийн засгаар хийсэн тэмцлийн үр дүн гэж бид ойлгож байгаа. Тийм учраас бол үүнд өөрийнхөө одоо бас хувь нэмрээ оруулсан хууль хяналтын байгууллагуудаа хууль зүйн дотоод хэргийн яам авилгатай тэмцэх газар цагдаа гээд олон байгууллагын ажилтнуудын бас одоо нүрэг хөдөлмөрийн үр дүн гэж үзэж байгаа учраас талархал илэрхийлж байна. За цаашдаа бол хэрэг энэ тэмцэл маань одоо эрчтэй өргөжлөх юм бол дахин одоо энэ цалин хөлсөө нэмэгдүүлэх ард иргэдийнхээ амьдрал ахуйг чиглэсэн арга хэмжээнүүд авах ийм болцоонууд нэгдэж байгаа юм байна. Байгаанд одоо их чухал байна гэж ингэж үзэж байна. За тэтгэр дээр бол иргэдийн зүгээс нэг хоёр гомдол байгаад байгаа. Сая үндсэндээ жовхлон сайдаас нэлээд тодорхой хэлсэн. Нэг нь болохоор зэрэг 2000 оноос өмнө тэтгэрт гарснаараа одоо бид хохирч байгаа хэлмэгдэж байгаа гэдэг асуудлыг ярьж байгаа юм. Тэгээ энэ хэрхэн яаж өөрчлөгдөж байгаа гэдгийг тодорхой жишээн дээр нэгдүгээрт хэлж өгөөч. За хоёрдугаар сая бид тэтгэврийн доод хэмжээг 350 мянгаыг 500 мянга болгоход бас нэлээд олон ахмадууд сэтгэл дундуур үлдсэн. Бид бол тэтгэврийн доод хэмжээ рүү орчлоо гэдэг. За үүнийг хэрхэн яаж хийдэж байгаа юм бэ гэдгийг бас жишээн дээр хэлж өгөхгүй бол иргэд болон ахмадууд маань энэ тал дээр бас ойлголт дутуу байгаа дээ. Үүнийг хариулж өгөөч. За мөн хүүхдийн мөнгийг нөхөж олгоно гэдэгт бас олон иргэн талархалтай байна. Энийг хизээнээс хэрхэн яаж олох талаар мөн одоос мэдээлэл өгөөч гэсэн ийм хүсэлтийг тавьж байна. За 3 дугаар асуудлын тухайд Скватер сайдаас тодруулга хиймээр байна. Би төвжирлийн чиглэлээр бас нэлийн олон талын тууштай арга хэмжээнүүд авж байгаа үр дүн нь тодорхой хугацааны дараа гарах юм байна гэсэн ойлголтыг авлаа. Энэ төвжирлэлтэй тэмцэх гэх юм уу да? Одоо төвжирлэг бууруулах хүрээнд нийтийн тээврийн үйлчлэгэн шинжилх юм. Нийслэлт автобусуудын шинжил хийх гэсэн энэ ажил маань хэзээ явах вэ? Энэ хуучин автобусны дэвэн тухайд бол хүйтэн байдаг, бохир байдаг гих зэрэг одоо бас гомдлууд байдаг л да. Эдгээрийг шинжилх юм бол эдгээр ажлыг хийх юм бол бас төвжил тодорхой хэмжээгээр нөлөөлнө байхаа гэсэн ойлголттай байгаа маа. Энэ тал дээр бас таныг одоо хариулт өгөөч гэдэг ийм хүсэлт байна. За би дараа нь тодорхойлгоо авъя да. За эхний асуултанд нь хариулах юм. Болгомт үе сайд хэрвэлээ дараа нь Скватер сайд нэмж хариулъя. За. За тэтгэврийн зүрэг албан ёсны нэр нь бол ойртуулна гэдэг нь яг л таны хэлж байгаа үнэлтэд манай 90-р оны жишээлбэл 1990 онд тэтгэврт гарсан 500 төгрөгийн цалин авч ирсэн хүнийг 2014 онд бид хамгийн сүүлд тэтгэврийн итгэл зүрийг нэмэхэд 715-аар үржүүлээд өөрөвлөлт таны тухайн үеийн 500 төгрөгийн цалин бол тухайн үед 715-аар үржүүлээд 357 мянган төгрөгтэй тэнцүү байна. За энээс таны тэтгэврийг тооцноо гэж тооцож ирсэн. За тухайн үед 2014 онд бол энэ жишээлбэл одоо болж исэн баг. Гэтэл өнөөдөр аваад үзэхэд түүнээс хойш нэмэгдүүлээгүй учраас 357 мянган төгрөг гэдэг бол хөдөлмөрийн үлсний доод хэмжээнээс ч бага, тэтгэврийн доод хэмжээнээс ч бага болчихж байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний энэ төсөв дагуулж төсвийн тооцоолоор оруулж ирж байгаа ихтгэл зүүрээр ботхоор энэ хүний тэтгэврийг 500 мянга болон 500 төгрөгийн цалинг 2060-аар үржүүлээд сая 30 мянга 370 төгрөгийн цалинтай болно. Тэгээ үүнээс таны тэтгэврийг тооцноо гэсэн. Тэгэхээр энэ ингээд бид нар одоо нөгөө бүр одоо хэрэв жил болгон бид нар ихтгэл зүрээ шинжилээд явж исэн бол ахмадуудын тэтгэврийг жил болгон инфляцтай уялдуулад нэмж исэн бол ийм оо тэтгэврийн зөрүү гэдэг асуудал үүсгэхэргүй байсан юм аа. Тэгээ үүний үрд нөлөөнд үр дүнд бол ялангуяа саяны бас оо ахмадуудын ярьдаг оо би оо 90-р он тэтгэврт гарснараа 90-р оны дараахан тэтгэврт гарснараа би оо ер нь юу яагаад үлдлээ гэдэг хохироод үлдлээ гэдэг энэ асуудлууд бол ерөөдөө шийдэгдэхэр байгаа. За мөн бид 2022 онд 76 мянган ахмад оо хуучин бол тухайн үеийн тэтгэврийн доод хэмжээ 350 мянгаас арай дээш тэтгэвэртэй байсан. За ингээд 76 мянган ахмад 500 мянган төгрөгөөр гээд тэтгэврийн доод хэмжээнд хүрээд энэ ахмадууд маань бас гомдталтай баг. Тэгэхээр эдгээр асуудлуудыг яг нь итгэл зүрээр нэмнэ гэдгээр нь бол бид нар нэмэгдүүлээд за ахаад дээрэс нэмээд маран бүх ахмадуудын маань хувьд
10% давхар тэтгэвэр нэмэгдэх нь боломж болцоо бас бий болох нэ. За хүүхдийн мөнгөний хувьд манай дээр одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээрч тэр за 11 төвдөр ч гэсэн ирж байгаа. Манай гишүүд дээр ч гэсэн ирж байгаа хамгийн том гомдол санал бол хүүхдийн мөнгөтэй холбоотой. За бид нар 7 сарын 1-ээс нь хүүхдийн мөнгийг бол олгож эхлэнэ. Одоо төсвийн тотал батлагдаад төсвийн хуваарийг бас засгийн газар батлах хэрэгтэй байгаа гэдэг ингээд бэлтгэл аашуудыг хангаад за бид нар иргэдийн маань хувьд 100% бид нар иргэдүүдээс хүүхдийн мөнгөний хүсэлт авахгүй. Тэгэх юм бол энэ их том чиргэл учрах юм бэл. Тэгэхээр саяны авч чадаагүй байсан 9% нөхөж авах дээрээ хүсэлт гарганаа. За үнийг бид нар цахимаар авч болж гээ. За аван за мөн харьяа газрынхаа хөдлөмөр халамжт одоо хандаад бас таахын хүүхдийн хам мөнгийг нөхөж авах боломжтой. За мөн одоо ингээд 91% нь орж чадаагүй байгаа хүмүүс 7 сарын 1-ээс авах гэж байгаа хүмүүс бас энэ хүсэлтээ гаргаад бас авах боломжтой. За иргэдийн зүгээс бас хүсэх юм бол хүүхдийн мөнгөө хүүхдийн төлөө фондод одоо хандуулах санд бас хандуулах бас ийм сонголт бас байгаа. За энэ нь хүүхдийн төлөө үндэсний зөвлөл Монголын ерөнхий сайдын ахлагдаг 10-р хүүхдийн төрийнс байгууллагууд орсон ийм зөвлөлөөс хүүхдийн төлөө томоохон бүтээн байгуулалт хийгдэв. Хүүхдийн ордон, хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан бүтээн байгуулалт гэдэг юм уу хийгдэхэд зориулагдхаар бид нар бас энэ төсвийн татцгалд тусгаж оруулж өгсөн байж байгаа. За сангийн сайд болтын жахлан асуултад нэмж хариулъя. Тэгээд за сарангэлт гүшүүний асуултанд зөв нэмж тодруулъя. Ийм зохицуулт хийгдэнэ гэсэн үг. Нөгөө тэтгэврийн доод хэмжээ буюу 350 төр байсан уу хүмүүс маань нөтлөн шууд автомат бүгд 500 болсон. За дунд нэг хуурлын зэг байгаа. 430 мянгаас дээш 430 төр ойролцоо байсан өөрөлдөл дунд хэмжээний тэтгэр авдаг улсууд маань 15% нэмэгдээд 500 төр очоод ингээд нөт оруус дээшээ татгаж ирсэн. Доод хэмжээтэй ижилхэн болсон байхгүй юу? Хуучнууд зөрүү 80,000, 100,000-ны зөрүү, 150,000 зөрүүж байхгүй болсон байна. За одоо энэ зөрүүнүүд тагж гарч ирнэ. Энэ зөрүүнүүд одоо ялгаатай байдал руу одоо орно гэсэн үг. Яаж вэ гэхээр нөгөө 350 авчихсан хүмүүсийн чинь тэр суурин тэрнээс нь ихтгэл зүрээр бодохоор ягаад 500 руу очихгүй. Тэг 480, 470, 80, 90 гэд. А гэхдээ 500 гараар хэвэрээ байна л гэсэн үг. А энэ дэр инфляцигаар 10% буюу 50,000 нэмэгдээд 550 болно. А харин нөгөө ялгаа нэгч байгаа хүмүүс маань 430 төрөөс ихтгэл зүрээр хүн болгоны өөр өөр байгаа ихтгэл зүрүүд нь. Ингээ үржигдэхээр 600, 700 мянга орчим болоод тэн дээрээсээ дахиад 10% араа 60 мянга, 70 мянга нэмэгдэхээр 770, 800 ч юм уу хүн болгон дээр янз янз шүү. Ингээд буцаад нөө ялгаа нь гарч ирнэ гэсэн үг. За. Доожинсэнгээ саран гэрэл гүшүүн тодруулж асаая. Төвчин сайд яг миний асуултанд хариулчлаа. Би нөгөө 350 мянга чинь 500 мянга болоод а бусдынх нь 15% нэмэгдсэн эдгээр дээр сэтгэл дундар байдал үүссэн. Үүнийг одоо ингээд засаад дээр нь 10% нэмэгдэл орж ирнэ гэж ойлгох юм байна тийм ээ. За энэ бол их сайхан мэдээ байна. За хоёрт нь би булган туяа сайдаас тодруулах гээд байгаа юм. Булган туяа сайд 161 мянган хүний цалин болон одоо тэтгэврийн материал алга болсон тухай мэдгдсэн байлээ. Энд дээр бас ахмадууд бухимдж ил одоо ингээд 161 мянган хүн чинь хохирно гэсэн үг үү? Энэ одоо тэтгэврийн асуудал дээр асуудал үүсэх юм уу? Энэ яагаад алга болсон юм бэ гэдэг ийм асуудлыг асуугаад байгаа маа. Тийм болохоор энэ дээр нэг бодит мэдээлэл олон нийтэд өгөл зүгээр байна гэж бодож байна. За баярлалаа. За. Сарын гэрэлтгэл шинэ тодруулгад хариулъя. Болон туяа сайд хариулъя. За үүн дээр яг энэ баг 90-д оно дараахнаас л ахуулал яригдчихсэн асуудал та өнөөдөр юусоо гинт үүсчих юм шиг. Нэгдүгээрт ажилсан жил нь хүрсэн буюу 10-аас дээш жил ажилсан. Гэхдээ хөдөлмөрийн дэвтэр архивын лавлагаа шүүхэн шийдвэрээр ажилсан нотлогдож байгаа боловч цалинтын баримт нь олдохгүй байгаа иргэд ус байгаа. За энэ ялангуяа нөгөө дээр үед сангийн аж ахуй нэгдэл гээд эдгээр байгууллагуудын зарих нь энэ аж ахуйн нэгжүүдийн санхүүгийн баримтаа бол архивд өгөөгүй санхүүгийн баримт нь шатсан, устсан, үргэцсэн гэдэг ийм шалтгааны улмаас энэ одоо цалингийн мэдээлэл нь бол байхгүй байгаа гэдэг хүмүүс бол маш их байдığım л. Ажилсан гэдгээ нотлохын тулд тухайн үед одоо тэнд зарим хүмүүсийн хөдөлмөрийн дэвтэр нь байдаг. За зарим хүмүүсийн нь тэндээс авсан гэрчлэгээ байдаг юм уу те баярын бичгч байдаг юм уу. Энэгээр ингээд шүүхт хандаад нотлуулчихсан юм байна. А одоо бид нар тэр хүмүүсийн цалин ихтгэл зүгээр үржүүлэхээр цалингийнх нь мэдээлэл нь байхгүй. Тэ за энэ бол ихэнхдээ нөө 90-д оны дараах нэг одоо байгууллагуудын нэг орой босго цагийн үед бол ингээд одоо За гүцгээд хариулъя 1 минут. 1 минутанд багтаагаад гүцгээд хариулъя. За
За эдгээр хүмүүсийн тэтгэврийн хөдөл одоогоор энэ нөгөө ихтгэл зүйлээр үржүүлнэ гэхээр цалингийн мэдээлэл нь хэрвээ байхгүй бол 10% одоо нийт тэтгэвэр авагчдыг нэмэгдүүлэх 10% нэмэгдээд явна гэсэн. Гэтэ энэ хүмүүсийг цалингийн мэдээлэл байхгүй лээ гэд бид нар бүгдэрэнд нь тэтгэвэр бол тогтоогдоод явж байгаа шүү дээ. Ягд бол энэ хүмүүс бол ажилласан тэтгэвэр авах эрх нь үүссэн нийгмийн дадлын сангаас. Тэгэхээр тэтгэврээ бол авж байгаа. Одоо бид нар цалингийн нэгэнд мэдээлэл нь энэ хүн тэдэн онд тэдэн төгрөгийн цалин авч ирсэн гэдэг мэдээлэл нь нэгэнд байхгүй байгаа тул бид нар энэ ихтгэл зүрээр үржүүлэх боломжгүй байгаа даа учраас 10% нэмэгдээд явна гэсэн. За Монгол Улсын сайд